За бүгдд нь өглөө өдрөөр аминд энэ хөвчлөхийг болохоор одоо 1 цаг 35 минутанд бол бичиж байна. Тэгэхээр энэ хөвчлөхөөр яг та бүхэнд ямар хөө мэдээллийг хүргэхийг одоо зорж байгаа вэ гэхлээр яг манай яг аюулгүй байдлын кибер аюулгүй байдлын чиглэлээр одоо үйл ажиллагаа явуулдаг community маань яг сүүлийн үед яг юу хийж байгаа вэ гэдэг талаар тодорхой хэмжээний мэдээллийг та бүхэнд хүргэхийг одоо хичээхэр байна гэсэн үг. За тэгээ бусад хүмүүсийн бас биднийг тодорхой хэмжээнд юу гэж хардаг вэ гэдэг талаа одоо миний хувийн өнцгөө бас хуваалцъя гэж бодож байна. За тэгэхээр юуны түрүүнд бол мэдээлэлээс эхэлчээ. За мэдээллийн хувьд бол миний яг одоо санджаагаар бол за одоо баг 20 гаруй баг сарын өмн юм уу та. Манай дүүнэр маань буюу одоо Мазала гэдэг community гейм маань дүүнэр болохоор Сижонг гэдэг одоо бас нэлээд том одоо кибер аюулгүй байдлын Солонгос зохион байгуулагдчихж байгаа тэмцээн байгаа. За энэ тэмцээнд бол амжилттай оролцсон байгаа. Тэгэхээр амжилттай оролцохдоо бүр 2 багаар одоо оролцсон. Нэлээд олон хүний бүрэлдэхүүнтэй амжилттай оролцсон. Тэгэхээр энэ Сижонг маань ерөөдөө өнцөг формат маань City of Jo Party гэдэг төрлөөр бол явагддаг. Тэгээ өмнө жил болохоор яг финалын шигт нь болохоор очоод бүр ийм real life hacking bug bounty чиглэлийн буюу тухайн солонгосын вебсайтуудаас алдаа болоод түүнийг оноо олгож авдаг тийм чиглэлийн бас их сонирхолтой төрлөөр зохион байгуулагдчихсан. Тэгээ энэ жил болохоор ер нь бол 100% CTF-ийн төрлөөр зохион байгуулагдсан байгаа. Тэгэхээр манай дүүнэр маань заавалчгүй бас ихний хэдэн байранд ор гэдэг прешюр бол байх ёсгүй. Ягаад гэвэл энэ кибер аюулгүй байдал гэдэг салбар маань яг бид нар нийтдээ хитэн тэмцээнд орсон бэ гэдээ толгой зүйл багийн гарын тавууранд байхаар тийм бага тэмцээнд хэдүүлээ. Ергөөд бид нэр оролцсон. Тийм учраас дөнгөж хөгжиж байгаа л гэж ерөнхийдөө ойлгож байна. Бидний хувьд бол аль болохоор дүүнэрээгаа болон өөрсдийгөө хөгжүүлээд ах нарыгаа бас хөгжүүлээд бүгд хамтдаа нийлээд одоо Монгол улсыг төлөөлөх мэрэгчлэлтэй үнэнчтэй уур чадвартай тийм хүмүүсийг бол одоо дэмжиэд бүх чадлаад ажиллаад ергөөдөө гадаад руу тэмцээнд явуулахыг бол бүгд бол зорж ажиллаж байгаа. За тэгэхээр ихний маань ажил ингээд явсан байгаа. Тэгээд энэ дээр бол мэдээж биднэрээс гадна өөр зөндөө зүлүүд бол нөлөөлсөн. Ас өөр их төдөө сургуулиуд те спонсорлсон байгууллагууд гэх мэтлэн олон одоо газрууд бол нөлөөлсөн байна гэдгийг бол хэлэхэд зүв байх. За дараагийн кейс юу вэ гэхлээр зарим хүмүүс бас жоохон дургуутжиж магадгүй байх. Юу болсон бэ гэхлээр саяхан ергөөдөө бол Мазала community дээр бид нэр ярилцж байгаа шийдвэр гаргасан. Энэ дээр бол яг нээлттэй зарлж болох шийдвэр нь юу гэхээр өмнө нь ийм нэлээд өндөр зэрэглэлтэй Мазалагийн ийм community-гийн гишүүн байсан хүмүүс маань одоо алга болсон гэх юм уу? Одоо тэр эрхэм байхгүй болсон. Яагаад вэ гэхээр ергөөдөө бол одоо яг бид нэр өргөжүүлээд шинэ гарч ирж байгаа дүүнрийгаа олон улсын тэмцээнүүдэд явуулаад үржүүлээд ингээд системтэйгээр явъя гингүүт юу саад болж байгаа гэхээр ингээд яг гишүүний доктортой юм үйл ажиллагаа явуулдаг итгэвчтэй гишүүнүүдийг алс гаргаж ирэх сонирхолтой байгаа. Тим үднээс хүн болгоно нээлттэй эрхийг өгж байгаа гэсэн үг. Чи үнэхээр итгэвчтэй байгаад одоо комьюнитид хөрөнгө оруулад тийм хөрөнгө гэдэг нь ергөөд бол өөрийнхөө үн цэнийг гэсэн үг байхгүй. Үн цэнийг оруулад явбал одоо хүндэт гишүүн болгоод тэр хүндэт гишүүн маань бас олон ийм бенефитик тийм давтал идэлдэг байх. Тим журмаар явах болно гэдгийг талаар бид нар ярилцаад тэгээд яг тухайн community-гийн альбист гişүүд гэдэг одоо гişүүд маань зарлагдаад тэгээд ергөөдөө бол бид нар өргөжлүүлээд ирээдүүн олон олон тэмцээнүүдэд ирээдүүгээ хараа тэ дүүнэрийнхээ одоо ирээдүү бодож тэгж тим шийдвэрүүд гаргасан байгаа шүү. Тэгэхээр өмнө нь ийм хүндэт тим гişүүнүүд байсан хүмүүс маань жоохон итгэхгүй байдаг хүндэт гişүүнүүд маань одоо байхгүй болоод одоо шинэ одоо дүүнэртэй тэр хүмүүст бол боломж гарч иж байгаа гэсэн үг. Тэгээ та бүхэн өөртөө уур чадвартай бөгөөд юм итгэвтэй community-д ямар нэгэн байдлаар ингээ хөрөнгө оруулдаг тийм байвал та бүхэнд эргээд community-д ч юм буцаагаад гоё зүйлийг өгнө гэсэн үг. Тэгэхээр бидний хувьд бол Мазалагийн хувьд бол гаднаас харж байгаа хүмүүс маань биднийг юу чаддаг вэ гэхээр эргээд бол аюулгүй байдлын чиглэлээр нэг юм хакер хүүхдүүд л бацаанууд яваад байна да гэдэг нэг тиймэрхүү ойлголттой байдаг бол бидний хувьд бол миний хардаг өнцгөөс юу гэж хардаг вэ гэхээр Монголын хамгийн уур чадвартай
Кибер айл хөдлийн мэрэгчлэнүүдийн цогц одоо community гэж бол би бол миний хувьд бол боддог. А бус хүмүүс яа гэж боддیں۔ Сайн мэдгүй. Яагаад вэ гэхээр тэр хүмүүс маань гаднах өнцгөөс харж байгаа. Тэр хүмүүс маань манай community руу орж ирээд ямар ядч спонсор хийж үзэж байгаагүй, доктор бид нартай ярилцж үзэж байгаагүй, бидний хийж бүтээж байгаа ур чадруудыг мэдгүй. Бид нар бол би нэг бол маш сайн мэддэг, бид нар зэмждэг. А тийм болохоор би дүүнэрээгаа бол ах нарыгаа найзуудаагаа бол хаач өмөрнө гэдгийг бол хэлхэн зүйтэй байх. А тэгэхээр бидний хувьд бол иймэрхүү төрлийн юмнууд явуулж байгаа шүү. Тэгэхээр хасагдсан ч юм уу тиймэрхүү хүмүүс байвал битгий гомдороо. Тэрэн дээр бол бид нар илүү бат бөх урт хугацаанда дүүнэрээгаа дэмжих зорилготойгоор явъя гэвэл илүү одоо итвэхтэй гişүүдийг авч үлдээд одоо итвэхгүй хүмүүсийг доош нь буулгаа. Тэр хүмүүс маань эргээд итвэхтэй байвал дэшегээ гарч ирэх гэсэн боломжтой гэсэн. Тэр өмнө нь бол ингээд энэ хүмүүсийг би таньдаг учраас энэ хүмүүс лаг учраас дэшегээд гараад ирдэг байсан бол одоо бол хүм болгонд нээлттэй одоо болж байгаа гэсэн. Тэгэхээр дөнгөж гарч ирж байгаа одоо айлгойлын чиглэлийн оюутнуудтай манай community дээр хамгийн хүндэт гишүүн болоод яваад тэмцээнүүдэд бид нэр гадаад тэмцээнүүдэд оролцоод ур чадвараа харуулад явах боломжтой. За энэ зүйлийг хэлсэн дээрээ саяхан яг өнөөдөр л шийдвэр нь гарлаа л да. Тэр маань юу гэхээр бид нэр ерөөдөө бол хавар 3 сард баха Volga CTF гээд Орос улсын улс зохион байгуулагддаг CTF-ийн qualifier-т нь оролцоод эхний шатнд нь гэсэн. Тэгээд амжилттай ерөөдөө тэнцсэн байгаа. Тэгээд бид нэр ерөөдөө бол топ 10 багийн нэгт шалгараа. Тэгээд урилгаар Орос улсын улсад болох финалийн одоо шатнд нь оролцох хэрэг авсан. Тэгээд бид нэр Volga CTF-т яг тухайн үед одоо бит хөрөнгө оруулж буюу яг тэмцээнд нь ороод ур чадвараа харуулад одоо флаг гэдэг зүйлээ олсон те одоо өөрийнхөө ур чадварыг харуулж баталсан хүмүүс буюу одоо тэр хүмүүс манай нэг нийтдээ 3 хүн байж таарсан. Тэгээд үүнээс гадна гингүүт Volga CTF-т 5 хүн оролцох боломжтой. Тэгингүүт 2 хүний слот гараад ирж байгаа байхгүй. Тэгингүүт 2 слотон дээрээ бид нэр бол ингээд таньдаг мэддэг ур чадвартай хүмүүс бол шууд оролцож болно. Гэхдээ ингээд явбал ер нь бол урт хугацаанд бол жоохон дэмий юм байна гэж бид нэр ярилцаад ергөөдөө ингээд нээлттэй зарлаа. Та хэд үнэхээр өөрсдөө харуул чадвал ур чадвартай гэдэг харуул чадвал энэ 2 слотыг аваад одоо ергөөдөө бидэнд нэгдээд одоо Team Azala гэдэг багийн нэр дорд одоо Орос улбаны улс гэдэг одоо шал өөр одоо улс руу гэсэн үг шүү дээ. Зөвхөн Монголдоо ор тэмцээнд оролцдог байсан бол одоо гадаад руу гэсэн үг. Тэмцээнд оролцох тийм эрхийг одоо хамт оролцох эрхийг өгж байгаа гэсэн үг. Тэгээ тэрэн дээр бол бидний хувьд бол өөрсдөө тэмцээнд зөвхөн шалгаруулахгүйгээр тэгэхээр ч нөгөө нэг бас л адилах нөгөө найздаа илүү амхан даалгавар өгсөн энэ хэцүү өгсөн гэдэг ч юм уу ингээд асуудал үүсэх учраас шууд гадаадын болж байгаа CTF Times-ийн оргоос болж байгаа тэмцээнд оруулаад тэгээд ергөөдөө бол эхний 2 байрыг нь шалгаруулад тэр 2 хүнийг ергөөдөө бол энхүү багт буюу Team Azala багийн 5 гишүүний нэг одоо 2-оор нь шалгаруулж оруулсан байгаа гэсэн үг. Тэгээд энэ дээр болохоор одоо бидний сайн мэдих Олег буюу Залбо Баяр маань орсон байна. За хоёр талаар Инкул гэдэг чинь одоо залуу орж ирсэн байна. Энэ залуу маань бол ердөө бол бидний хувьд бол харуул цанг дээр бол мэддэг байсан. Гэхдээ олон улсын тэмцээнүүд дээр хараахан нэг тэгж идэвхтэй оролцдгоо байсан бол бид нээлттэй одоо олон нийтэд энийгээ зарласнаара ийм шин төрлийн одоо талентууд гарч ирж байна гэж миний хувьд бол харж байгаа гэсэн үг. За тэгээд сүүлийн үед бидний хийсэн зүйл нэг иймэрхүү бол байна. Миний хувьд бол тодорхой хэмжээний амралтын байдалтай байгаа. Тэгээд утгагүй бол ажил маань эхлээд явах хэрэгээр бас нэлийн завгүй болчих болов. Тэрнээс өмнө тайдтай ингээд болсон апдейт мэдээллүүдээ те өгөөд явахыг ол хүсэж байна. Тэгээд цаашид ч гэсэн үргэлжлүүлээд одоо ярилцах сэдвүүд байвал ингээд чөлөөтэй ярилцаад явахыг хичээнэ гэсэн үг. Тэгээд манайхан асуух зүйлүүд болон манай Mazala community-д нэгдмээр байвал би энэ бичлэгийнхэн доор Discord линкийг үлдээчээ. Та бүхэн хинч манай одоо Discord сервер руу орж ирээд юм асуугаад бидэртэй нэгдээд ирэхдөө community-д ороод явах боломж бүрэн байгаа шүү гэдгийг нээлттэй зарлахад бол таатай байна. Тэгээд та бүхэн одоо орж ирээд асуух үед бидний үед бол илтгээр хариулахад бол бэлэн байна гэсэн үг. За тэгээ бүгдээрээ дараагийн бичлэгээр уулзцай. Дараагийн мэдээнүүдээр уулзцай. Түр баяртай залсаа. Bye.